За бүгдээрээ сайн байцгаана уу ингээд эхлээд подкаст маань эхэлж байна. Подкаст влог. За тий ярьслаг гэх юм уу юу гэхээ одоо яг нарийн нэршлийг нь бол хэлж мэдэхгүй юм. Гэхдээ ямар ч байсан зүгээр усан спортынхаа ерөнхийдөө түүх. Тэгээд спортын мастерын болцлыг хангасан тамирчдтайгаа бас хангаж исэн ах ихч нартайгаа тэгээд одоо бас амжилттай явж байгаа юм. Мондөг тамирчдтайгаа ерөнхийдөө ингээд ярилцъя гэсэн юм. Төлөвлөгөө гаргаад ингээд явж байгаа. Тэгээд ээлжтэй ярилцсан маань бол олон улсын хэмжээний мастер. Дэлгэрхүүтэйгээ ярилцахаар бэлэн болсон байна. За тэгээд бас сонирхолтой яриа үүсэх байх гэж бодож байна. Тэгээд ямар ч байсан дүүтэйгээ уулзчаа одоо баяртай байна. Ойр дуулцсангүй. За тэгээд ойрын сонио хачин. За ерөнхийдөө сонио хачин гэхээсээ илүү хоёлоо юу нас эхлэе. Хэдэн наснаасаа сэлж эхэлсэн бэ? Одоо маш олон залуучууд асуудаг шүү дээ. Ер нь залуучууд хэлтгөө эцэг эхүүд айгүй бол эцэг эхүүд зөндөө асуудаг дээ. Хүүхдүүд ер нь хэдэн наснаас хичээлүүд бол зүгээр юм бэ гэж асуудаг. Чиний хувьд ер нь хэдэн наснаас хичээлж эхэлсэн бэ? А тэгээд ямар ч байсан ингээд спортын мастер болцлыг хангаад нэлээдэн жил явж байгаа. 7-р жилийн мастер болцлоо. Ааха. Өнгөрсөн жил хангасан тий. Тэгээд хэдэн хонд ер нь сэлж эхэллээ? За би чи одоо яг 2010 онд 2010 онд яг 10 жилийн өмнө яг 10 жил болж байна. Яг 10 жилийн өмнө ороод тий. Яг миний хувьд гэх юм бол ерөнхийдөө маш орой эхэлсэн л дээ. 14-т. Би чи 96 оных гэхээр ч одоо 14-т өдөө анх ос спортод орж ирсэн байна. Яг 14-т өдөө сэлж сураад зүгээр анх сэлж сурч байгаа чинь юу хийх юм чинь. Анх бүр яг зүгээр л нэг өрөөл далах сэлэх техникээ бол яг Азиа огч төр, Алтан төв огч төр, Эрдэнэтийн хангад клубын багш төр 7 настай да анх зүгээр басинд орж үзэжээсэ. Тэгэл хайцсан ерөөсөө. Тэгээд яг 2010 онд тэгээд 7 настай да зүгээр өөрөө сэлж сурчаад. Тэгээд яг тэр процессыг ерөнхийдөө нэг яар да. Ер нь за ерөнхийдөө анх яг басинд чинь тэгэл би чи Эрдэнэт хотынх тэгэл ганц гоё одоо хамгийн гоё юм л ерөөсөө бассейн байлаа шүү тухай үед бассейн гэдэг юмнаас монголчууд амар хол тий одоо юу гэдэг ус гэдэг зүйл нэг тийм амар гоё санагддаг байсан юм баг бах тэгэл яг хоо нэг сар явж үзэх зоригтой гэх юм уу манай ээж намайг анх ус спортод маш төлхөө орвол дэмжиж орж ийсэн зүгээр ихлэ сонирхол орсон юм ба шүү тий сонирхол аа дурандаа хөтлөгдөөл тэгэл ээж бас амар дэмжил тэгэл яг сар явж үзчихсэн. Тэгэл яг тухай үед ихэд манай дивизион дээр 2 ихчтэй ахтай. Тэгээ тэр 3 маань гуруулаа бассейнд явдаг байсан. Намааг орж үзээг байхад. Тэгээ яг намааг бодвол бид нар чинь жараахаа болцсон. Тэгээ би анх орж явах тэгээ чичрээд ингээд чичрээд ингээд бүр ингээд амар даарад ингээд хөвөлт заалгаж яснаа амар санаад өгдөө. Тэр яг ээж хажуу зогсцсон. Уловчмсан ороод ирцсэн. Алекчтэй. Алекчтэй. Алекч авч тэр Алтантай багш дээр тэгж анх сэлжсэн. Тэгэл тэг чи 100 байсан. Тэгэл хаяал жилийн дараа ч вэ нөө 2 жилийн дараа ч вэ нэг байрныхаа хүүхдүүдээрээ тоглох гэж тэг амир салт нэг сар явсан. Гэх мэд чи нэг жилдээ нэг сар нэг орцдог байсан баха. Яг миний бодлоор. Тэгэд ерөнхийдөө яг дараа нэг жилийнхаа нэг дундуур нэг оролтын дээр орсон чинь ягаад ч бүртгүүлэх явц та нэг байрныхаа найз суттайгаа нийлээ бөөнөрөө бүртгүүлсэн чинь тааны огш Татьяна гэдэг багш тэр бүртгүүллөө яалаа. Тэгээ нэг орс багш. Тэгээ орс багш байсан. Тэгээ тэр багш тэр ороод нэг анх бүртгүүлээд анх сэлж сурж байгаа хүүхдүүд нь ийшээ ор гэд ангилсан. Тухайд бас тэр багш маань нэг 2 3 бэлтгэл хийлэгдэг бас нэг хүүхдүүд тустай хүүхдүүдтэй байсан. Тэд нараа тустай бэлтгэл хийлэг. Тэгээ анх орж байгаа хүүхдүүд дундаа хичээл орлоо, шинэ хичээл орсон. Мэлхий сэлэлтийн хөлөө ажиллагаа орсон бохгүй юу? Тэгэл мэлхий сэлэлт ингээл явуулсан чи би урд нь гараад өх самбартай мэлхий сэлэлт ингээл яг заасныхан дагуу явсан чи гяс гяс сүп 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 гэл ерөөсө төлөвлөсөн айгүй амар хурдан сураад ясаа тэгсэн чи намайг шууд харангуйтай яг ихний өдрөө шүү шууд харангуйтай цаатлихаа тэр бэлтгэл хийж байгаа хүүхдүүд рүү явж ороод би ч сэлэлт мэдхгүй баг 25 метрч зогсолтгүй сэлж үзээгүй байсан хүүхд тийшээ ороод нэг шантарч ийсэн өдрийг тэгээд нэг Сарица. Тэгэл нэг сар яваад, тэгэл хаяал, тэгэл 2010 онд бассейнд орсон чинь эргээд айлын ус дээр бүртгүүлж ороод 2010 он гэж 2009 оныг би санаад байна. Чиний урт өмдтэй бассейнд орж ирсэн.
гоо тэрцэн 10 онд хөхгүй 10 онд би нөгөө нэг хүүхдийн баяраар болдог байсан би сэлт сурсан гэд нэг тэмцээн болдог байсан 100 хангард дээр багш нарын хүүхдүүд ингээ хоорондоо уралцгаадаг тэгэхэд намайг аль ягш оруулаад 50 м өөр 50 м мэлхэс хэлтээр уралдаж байсан би тухайн үед ээжтэй яг тэр нэг тийм тэмцээнд орохоор болцлоо гэл одоо яг Эрдэнэ дотын энэ хангард спорт клубын хажууд дээр төгөлгөөд ихтлгүүрээс ороод спорт хувцсныхан тасгаар хислээ ээжтэйгээ цог тэгээл бассейны хувц мовц ине тэр амар гой бариут гэдэг нь бариу хувц өмсдөг гэдэг нь мэдхгүй штэ тухай жоохон байсан чи ээж чи бас усан спорт сайн ороогүй мэдхгүй байсан тэгээл ерөнхийдөө хөдөлгчээс нь асуу бол хувц мовц асуусан чи манай мэн хөө хөдөлгч чөлөөтийн эртүүд мэн хоёр шахацсан тэрийг мэдхгүй наач яст одоо яста тренд болж байгаа одоо болж байгаа хөдөлгч чик авцгаа авчихэд ийм урт эртүүд өмсөө орцсон чин байхгүй өсрэл орсон чин нөгөөх нь бүрх гээл шүхур намилцаалцгүй юу урагшаа голлох нь битгийлээ тоормслоод усан дотор өсрөө орцсон чин нөгөө анх өсрд сур мэд дөнгөж сурж ирсэн хөдөлгч осроо орсон ч бүр ингээд шумбаж орчоод нөө дээшээ гарч ирэх гэсэн чинь өндөндөө түүртэй чадад баг тэмцээнд орох нь битэл живэнгээ алдчихсэн юм байна. Тэгээд тэр чинь өвөрөө даалгасан хэлдээс уг нь бол би чинь өвөрөө бас анх сууриа тавьсан өвөрөө уг нь гайгүйс хэлцсэн байх гэсэн таамаглалтаар орсон чинь тэрэн дээр бүр сурагчгүй. Тэгээ гарч ирээд өмдөө тайлаад нэг юм чичг юм палаг гүмсдэг байсан тухай үедээ бас тэр муутцсан тэгэл тэрийгэ муутцсан гэж шинийм авсан шүү дээ аймханда тэгээ мууга өмсөөд мэлхийгэр сэлсэн чи мэлхийгэр би яг тухайн сэлэлтэн дээр нэгт орж ясан байхгүй тэгэл яг тэрний яг маргаашаас нь айл ягш намайг чи маргааш тэдэн цагт ирээрэ гэл ихгэлтэй аавал тий тэгэл очисон чи хүлэмгийн талбай дээр анх цуглана гэл хэвээ хэлсэн байсан анх тэгэл очисон чи яг одоо манай эд бүгдээрээ ит бэлтгэлтэй сайн сайн тамирчтай. Тэгэхээр тухай бичсэн чи одоо Зандамбал Батболог димүүл мөх амглан болдоаттар оюун гэрэл сүрэн юм болдоо тасан бямба гэж яг тэр хэдэс. Яг хангард клуб яг одоогийнхоор бол шигшээ баг гэж хэлдэг байсан хүмүүс. Тий 10 онд намайг дөнгөж зэлд сурж зах тэр хэд. За бэлтгэлтэй тараал дүүш мөш орж ирэхтэй атмаа шүү дээ. Би ч зүгээр танихгүй зүгээр захын дүүш рүү хөөгдөөл зүгээр чимээгүй ярагийн сонсоол зогсчихэддэг байсан хөөхтэйсэн шүү дээ. Тэгэл амар бассейн дороол харамгүй зүгээр голын гурван зам дээр ингээл ус буцалж байгаа юм шиг ингээл хүлээ ажиллагаа ажиллагаа. Аал ягш ойрлж ойрлж сүрдмэр. Аа. Яг харахгүй яг тийм л байсан юм. Ер нь бол угаасаа амар сүрд. Харцаагаар л үлдээд байсан. Амар сүрдмэр байсан. Бэлтгэл хийж байгаа хөөхтүүд төр. Тэгэл яг анх хүл бөмбөгийн талбай дээр очивол яг хамгийн анх надтай яриа өрнүүлж исэн яг надтай амар дотнохон хандж исэн хүн болох манай оюун гэрэлгч. Аа. Олимпиад орж исэн, Лондонгийн олимпиад орж исэн. Оюун гэрэлгээд тамирчин маань намайг ингээд яг гоё ихжийн сэтгэлээр ингээд за маргааш бэлтгэл хийх гэж очиоч я одоо ингээд ингээд айгуу гоо зааварчлага өгдөөсөн. Аа. Тий, тэгэл 10 он юм уу тий? 10 он. Аа. Тэгэл бэлтгэлтэй ороод анх бэлтгэлээ хийж байхдаа аваачаад нөгөө нэг мэдхгүй голын зам дээр яг тохоо үедээ лидерүүд нь явдаг гэдгийг мэдхгүй эхний өдрөө бассейнд орсон өдрөө очиж шууд 3-р зам 3-р зам руу орж одоо машинаар бол төгжил үүсгэж ирсэн байдгийг болт хийгээд тэгээд яг явж ирсэн чинь яг би тэрийг ирээсээ мартдаг манай олон улсын жир мастер Зандан бол гээд одоо Атал манай яг үетингийн маань тамирчин маань миний хөлийг ууд татж байсан. Хаш яалаа тэгээд. Болтооц гээд. Тэгээд ах ер нь бол царайг нь хайж танилцж байсан. Тэ. Зөөц наад төгөлч бол би мэдэхгүй л юм байна. Аа. Сайн мэдгүй. Ер нь бол сайн ярьж байгаагүй л дээ тэгээд. Чи нэг надаа нэг басайн сөгдөл гарч ирсэн шүү дээ. Тэрийг санаж байна. Орж ирээд өмцөттэй орж ирээд тийм би чам наатах соль тайл илүү соль илүү үгүй аа тэр чинь яг 10 он доторол 10 он доторол явж гэсэн яг тэр би 10 он 2009 оноос 10 оны хооронд юу хийсэн баггүй Эрдэнэтийн байсан дээр гэрэт багшаар ажилд орсон байсан баггүй гэрэт багш гэдэг нь яг нэг үндсэн тасгалжуулагч юм шиг багш биш зүгээр гэрээгээр ажиллаж байгаа тэгээ хүүхдүүд аваад хүүхдүүдээс олсон төлбөрийн
тодорхой үеийн ордонд өгөөд тодорхой өөрөө авдаг тийм гэрээ байдаг гэсэн байна. Тэгээ тийм гэрээгээр ажиллаж байсан. Тэр үед чамд айгу тод санд өгөхгүй. Нэх урт өмдтэй нэг нэх бор. Готал. Тэ тэгэл яаж байгаа л тэгэл нэг нүдэнд нэхүүтэ харагдсан юм аа. Гар надаас хайлаг. Тэгээд дараа нь яг одоо чам бэлтгэл хийдэг болсон үеэр чинь бас айлгч надад та хэдэг даалгаж өгсөн юм аа. Тийм. Тэгэхээр 11 оноос хойш байхгүй. А намайг ороод ерөөсөө жил болоод та дааж авчихсан. Тэгээд миний хамгийн анхны болцол хангасан цол зэрэг хангасан үе болохоор 12 он шүү дээ. 12 онд би дэдмастер болсон. 12 оны идэрчүүд болсон аа. Тийм, идэрчүүд болсон аа. Ерөөсөө яг та бэлтгэл хийлгээд нэг жил бол жил болсон юм ер нь. Тийм. Тэгээд айлгч хажуугаар нь бас хамтарч ордог. Ерөнхийдөө айлгч контролд бол би яг нөгөө техник мэхний тиймэрхүү. Тийм, тэгдэг байсан. Яг үндсэн бэлтгэлээ айлгч хийлгээд та болохоор техникийн дээр ажилладаг байсан. Яг та хоёрын яг өдөртлөгн доор бид нар нэг хэсэг бэлтгэл хийж чад амжилтууд маань амар сайн хэвчээсэн шүү дээ. Бид нар их гоё байсан. Тийм. Тэгээд 12 онд ерөөсөө төсөөлөөгүй байсан төрлөөрөө. Ерөөсөө цол зэрэг хангах гэж бодоогүй зүгээр л нөгөө нэг яг тухайн үед ч ер нь бол клуб хоорондын өрсөлдөөн яваа гэдэг чинь нөгөө медалн дээр алалцдаг. 1-2 дугаар байран дээр юуныхаа клубынхаа нөгөө нэг юуг тийм байрыг эзлэхин багийн байрыг эзлэхин тулд өрсөлдөв байсан уу болохоор нөгөө сул зай үлдээдгөө сул зай үлдээх юм бол бидний клубын тамирчин тэр зайд алтааваад манайх доош орчихно гэж юм уу тийм нөхөө өрсөлдөөнөөр амар тийм баг 7-8 9 төрөлд баг бүгдэнд нь шахаа ордог байсан. Тэгээд 200 м өвөр гэдэг төрлөөр яг тиймэрхүү барантер ороод барант ороод яг тухайд мөнх хоёр тэгээд хөвгтөв басны хөвгт байдаг байсан. Төв басны тэг тухайн үед төв баснаас орж илээ ял. Мөнх хоёр тэгээд баяр сайхан багш юм. Тий. Тэр айгуу сайн тамирчин байсан. Яг тухайн үед итерчүүдээр ордог байхад зандан бал нэмэл хоёртаа их өрсөлдөв байсан. Айгуу ойрхон байсан шүү дээ тэр тий. Сайн. Айгуу тэр гурав л айгуу сайн өрсөлдөв байсан. Зандан бал нэмэл мөнх хоёрт гурав. Энэ гурав ерөнхийд аяг хөрстэй. Тэг чи тухайн үед бас нэг тийм сайн байгаад. Тий, сайн байгаагүй. Нэг тийм байр мэрч идэлтгүй байсан үед тэгээд яг мөнх хоёртыг 4-р зам дээр би нэг 5-р зам дээр 200 м хөөрө явж байхад би нэг 150 м мөнх хоёртын хойно явж байгаад яг ингээд энэ тал руугаа харж явсгаа ахад нэг сүүлийн 50 м гээд нэг яг нэг тийм толгойд ерөөсөө л яг бэлтгэл хийж эхэлснээс хойш сүүлийн 20 100 дуралдаж хахад сүүлийн 25 ч юм уу 200-д явж хахад сүүлийн 50 м зүгээр л яаж хилаад ясан зүгээр нүд гэдэг тийм юу толгойд суудсан тэрөөсөө л 50 м эргээл ухаан жолоогүй балбал ерөөсөө ороод тэгээл би яг 3-т орж ирээд мөнх хоёрт өрөлт орж ирсэн бохгүй яг тэгээд 200 тэгээл баранд ороод ирсэн чинь та тэр цаан сууж ясаа падэ хард тагаал өө дээгидэд хийдсэн байж тэгээл хорлол чүгч өрөө явж ясан тэгэхээр би бүр юу сөүлөөгүй байсан тэгээл зарлаад тэр жил үү тийм би санахгүй шээ та тэрийг би бол яг бүгд тэрийг амарсан санагдээ тэгээл би мартсан байна нэрэ эрдэнтед үлээ эрдэнтед тийм та тэр цаатлын 1-р замын сандал дээр суудсан шатны харалтаар тэгээ би 5 дээр яг орой болж байсан тэгээ гэрэлмэл асаасан бүгдээ тэгээд тэгээд одоо дүр зураг орж ирж байна тэгээд яг тэд мастрын болцол хангаж байсан тэгээд 11 оны уусаар идэрчүүд болсон тэгээ 12 12 оны 12 оны идэрчүүд болсон 12 онд чинь би яг юу атсан бэ яг үнцэн багшаар орсон байсан. 11 оны идэрчүүдийн улсын авраг болохоор төв бисэн дээр багш байхгүй. Хатдсан шин тий. Тэгэхээр миний анхны улсын авраг. Анхны улсын авраг 2002 хүрэл авчихсан. Санжилсан. Нэг юм битүү хувцастай болж ирсэн шин. Тийм битүү. Аанз манз багтсан. Комбинза. Одоо яг тухайд бас хангард клуб бий. Тэр нэг коз гэвчихсэн нэг. Тийм. Битүү хувцастай шин тий. Нэг чернели ягаа суталтай тий. Тэр аа тухайд чинь бас манай хангард клубд бэлтгэл хийдэг байсан уугнах а тий уугнах тэрийг надад өгч ирсэн бэлгэлж ирсэн яг тэмцээнээр өмсгээд тий тэгэхэд бол яг нөгөө нэг эд олон улсын гадаадын тэмцээнд ш тэр тий ингээд яг Монголд анх орж ирж ирсэн битүү хувц бүр ингээд олигтойч техникгүй олигтойч бэлтгэлгүй ээжэж энэ хувцыг өмсгөл тий энэ хувцыг өмсүүл зүгээр
зүгээр болгоно гэж батцсан. Тэгэл үгцэг нь урагтцсан байсан тэрний чи. Тэр мөр бол хамаагүй зүгээр л тэр ховц хоёгээ зүгээр өмсөөд энэ ховц өмсөөл оролтчих яваа тэр хамаагүй. Тэг яг гэрийн компьютер дээр одоо бэд яг тэр 11 оны улсын авраг 12 оны улсын авраг бичлэг гармаар нэг эргэлт мэргэлт зүгээр зугаал юм билээ юу харахаар зүгээр нэг юм нэг иймэрхүү темптэй л уралдажсэн нэг тим комбинзон өмсчихсэн бичлэгээ хардээ. Тэгээд тохоо ууян тэр нөгөө бэлтгэлд ер нь чамд ямар мэдрэмж төрүүлж вэ? Яг бэлтгэл нь ах нь бол өөрөө болохоор та яд ингээд даалгавар өгөөд ч юм уу те эсвэл ингээд техник юм бэлтгэл. Би өөрөө давхар аюу их юм сурдаг байсан байхгүй. Аха. Айл эдээ одоо ингээд яг хуу ерөнхийн нөгөө юм ингээд ойлгоцсон, мэдцсэн. Тэгээд 2007 онд Америк нэг Америкт асууж байгаа ч юм уу гэж. Тэр тасууж байгаа бид нэг төлөв маш их юм зарч гисэн байхгүй. Ялангуяа тэр сургалтнаас бол тэр тасалж джим плей өгөөд 2007 оны 10 сард ирж ирсэн. Тэгээд бүх төрлөөр ерөөсөө бүх төрлийн гараа өсрэлт, эргэлт, бүх техник бүр ингэ нэг бүрчлэн детальчлаад ингэ тайлбарлаж ирсэн баг. Үсэн сэлч юм бол ийм байдгийн өгөр одоо стримлайн гэж энийг хилдгийг бүтэн биерээ эргэж ингэ сэлдгийг тэгээ одоо сэлт чинь усан дээр хөвтөн сэлэх сэлт биш. Хөө хоёр талаар ингэж гулгаж сэлдэг сэлт юм аа гэж бүр ингэж таталчлаа. Аюугаа заачихсан. Тэгээ би бүр ингэж тэр нь бүр ингэж аюугаа юм шимтэж сурч ирсэн. Бүр яа, сэт чинь гоо утгаар нь техникийг ойлгож ирсэн байхгүй. Тэгээ ерөнхийн мэдээлэл бол ингэ надад байсан. Аа тэгэнгүүтээ өөрөө бас сурж ирсэн. Өөрөө бас ингэж суралцж ирсэн. Яг өөрөө ингэ сэлтэн дундаа ингэ суралцж байгаа шүү дээ. Тэр чинь ингэж хажуунаас өөр хамчлаг ингэ хүнээр хийлгэж мэлэх юм байгаа. Тэгээд та хэдэг болохоор ингээд дасгал хийлгэхлээр би та хэдээс бас аюу хэм сурч ирсэн байхгүй. Тэгээд ялангуяа чам дээр бас аюу хэм сурсан. Ер нь бол за ингээд бусдаасаа ингээд айгүй ингээд муу сэлчээсэн. Гэхдээ энэ толгойг ингээд засчих юм бол сайжирчих юм байна. Гарынхын шидэлтэй нэг ч юм бол сайжирчих юм байна. Хөлийн нэг ч юм бол сайжирчих юм байна. Та зөв жоохон дээс нь гаргаад өгчих юм бол алах юм байна гэхэл ингээд ерхэд ингээл хараал тэгэл бэлтгэл болгон дээр өөрчлөлт даалгавар өгөл ингээл явж байсан. Тэгэл ерхэд аа техник засна гэдэг чинь энийг хэлдэм байсан та ингээл би та ядас аюух юм сурч ирсэн байхгүй. Ялангуяа замнан бол хоёроос бол аюух юм сурсан. Хоёрт юм зааж өгөнгөө өөр аюух юм сурсан байхгүй. Тэгээ тэр үеийн ерхэд мэдрэмжүүдтэй чи их уулцаач. Юу ч чанд хүндрэлтэй юм юу байсан. Бас гой урамтай гой санагдаж байсан юм юу. Яг одоо одооныхтай ингээд харьцуулах юм бол тий. Одоо ингээд 10 жилийн төсөөд ингээд шилжиж орж ирэвгүй байх үе ингээд харьцуулаад бодох юм бол Эрдэнэ бэлтгэл хийдэг байх үе ингээд бодохоор ер нь бүх тал дээр амар хангалттай байжээ. Ер нь ингээд бодохоор тий. Тухайн үедээ бол та нарээ хэцүү байналаа гэж хэцүү байналаа гэж боддог байсан боловч яг хамгийн амжилт гаргаж бэлтгэл хийхэд ерөөсөө 100% бүрдсэн орчин байсан байгаа байхгүй юу? Юунд санаа зоохгүй, юунд ч ядрахгүй, одоо юу гэдэг нь те, хараад хоолно бэлэн. Тий. Амьдрах байр гэж хайж авахгүй, гэр орно бэлэн байна те. Тий. Одоо санхүүгийн эрх чөлөө гэдэг. Бараг л ер нь одоогийнхоор бол санхүүгийн эрх чөлөө байхгүй. Тий. Тэгэл яг нөгөө нэг бэлтгэл хийгээд эхэлсэн шигшээ багт орцноо гэдэг чинь тухайн үед нөгөө нэг төлбөрөөс чөлөөлөгддөг байцсан. Ерөөсөө асуудалгүй бараг тэр спорт клубд байгаа заалмаал одоо техник төхөөрөмж юу гэдэг юм сүссний хэрэгэлдэг байсан ерөөсөө тий. Талбай дээр гараа гүйцэн, жимд ороод бэлтгэл хийцэн. Тий. Тэгээд яг ингээд ботхоор амар амжилт дахиас өөр аргагүй байсан байна. Ер нь бол үнэхээр тэр нөхцөл байдалд амжилт гараагүй бол нэр өөртөө л гомдхоор үе байсан. Ер нь бол тий. Тэгээд ингээд яг анх хаалиа хүч төр бэлтгэл хийж яхад ер нь бол ингээд бодохоор орос шоколад айгуу сайн. Аа. Тэгээд яг таарын өмнөх багшийн юуг бас бичлэгийг бас яг бүтэн нэр нь үтсэн. Тэгээд ингээд яг ялцгүй л багшийн сурсан мэдсэн бас ингээд бид нарт өглөгдөд ингээд яг ингээд орос талын юм амар сайн. Тэгээд орсууд ер нь бол тийм нүдүүл талтай тэг ингээд ингээд харанхуу биш тэ харанхуу нүддгүү ер нь бол баахан жоохон шилэг ухаан талаас өх үед маш их өгдөг. Амрах үед сайн. Тий, яг нэг тийм графиктай харанхуу байгаа бид нарт амар харанхуу санагддаг байсан боловч цаана амар графиктай нүдөрсэн байгаа байхгүй. Тэгээл одоо ботхор амар. Үнэхээр амар. Бүр ингэдэг. Яг өсвөр насны л хүүхдтэй байгаа шүү дээ. 10 жилдээ
манай үеийн хүүхдүүд бодох санах юм бүү тоглоод чөлөө цагаа ингээд дуртагаараа өнгөрөх гэртээ ч юм уу ингээд зүгээр л өнгөрөөж яхад би яагаад энцээ ингээд энэ бацийн дотор өөрийгөө зовоогоод шантраад ингээд амьсгалж амж чадахгүй үхэлтэй нүур тулж байгаа юм шиг мэдрэмж төрдөг гэсэн бохоггүй бүр ингээд би яагаад ингээд өөрийгөө зовоогоод байгаа юм бол гэж амир гайхдаг гэсэн бохоггүй амир тэгэж шатрахгүй зөндөө байсан бүр ямар сони бүр ингээд дүүшин доод тэгээ шогшраад бүр ингээд гараа дийлэхгүй ингээд бид нар ч нөгөө тэр дүүш мөрсөн зүгээр л ингээд баг хаахаа мэдхгүй зогсцдаг байсан бэлтгэл тараад ингээд уөх гээд өлсөд байгаа мөртлөө дүүшин 45 минут цаг ингээд зогсцдаг ингээд гүлигээ зогсцдаг байсан тэрийг л бодож зогсцдаг байсан одоо юм бодоход тэгээд ингээд амар 25 хурд хийгээл үсрэж гарч ирээл дахиж 20-50 метр хурд хийгээл дахиж үсрэж гарч ирээл 25 хурд хийгээл 100 гэсээр гал 150 руугаа өгсөн буцаж буурна тэгээд зүгээр ч ингээд хурд хийхгүй ингээд муугаас нь сайн руу ингээд хойноос нь хөөлгөө тавиулчихсан тэнгүүт ч нөгөө тэгээл хөөчнө урд байгаа хүнээ барина хөөстэй зухтаад тэгээд хөлөө маажуулаад дээрэс нь хялаад үхчихгээл амьсгал авч чадахгүй дээрэс нь багш ойрлоод ёо амар тэгээл тэр бэлтгэл зүрхэнд орцсон байдийн одоо ингээд ботход амьсгаа төгжүүлж нөгөө нэг 25 10 20 удаа нөгөө шумбалт явдаг гэсэн үе тэр зүрхэнд орцсон байдийн тэгээд багшийн нэг хамгийн сайн баримтлагдсан юм бол ямар ч юм явж исэн замынхаа гол битгий зогс гэдэг байсан. Тэр бүр ингээд яг би одоо бас нэг хуваарад асгалжуулагч хийгээд те ингээд хүмүүст хүүхдүүдэд ингээд өөрөөс ахмын насны хүмүүст тэр бэлтгэл чийлэгсэн техникт заасан битгий замын гол зогсоо ингээд үнэхээр ядарч исэн те тэр хан руу очиж ийж та ингээд 100% болсон гэж ядарха. Тэнд очиод амраарай. Тий, очиод амраарай гэж бас амар яд хэлдэг. Яг багшаас ингээд тийм яг тэрийг бол амар сайн суусан бүр. Ягаад тэг суусан бэ гэхээр бүр ингээд зүрхэнд ортол орилж байсан бохоггүй бүр. Анх яг нэг 11 онд өнөө 10 онд яг нэг бэлтгэл хийгээд яг эхэлж байсан үе дээр бүр үнэхээр ядарч байгаа шүү дээ дийлэхгүй. Тэгэл нэг бид нар чинь худлаа нэг нус нусаа нээх далмаар нэг замын гол шүмбөд ороод тэр нусаа нээгээл худлаа амар амьсгаж байгаа мөртлөө цаашаа хараад амраал худлаа түүмөө байхгүйсэн шүлсэн мөсийг ялгаруулж ирсэн хайж майд нэг 10 секунд ч гэсэн амарч авч байгаа байхгүй юу зогсох хэрэггүй хүмүүс чинь тэгж жагаад нэг үнэхээр дийлэхгүй бүр нэг амьсгаж авч чадахгүй замын гол нэг зогссон чинь багш тэнд чинь ингээд яриндээ нэг суучдаг байсан юм аа өсрэлтийн тавцан гэж хаачаа сандал дээр Ай битээ замын гол цогсоо та дэлгэрхүү гэл амар ойртол. Тэгэл тэрнээс ш ер нь л хэр баргийн цогсоог үтэ ер нь миний мэдхэ тэгэл тэр бас амар их нөлөөсөн байх. Тиймэрхүү гой гой юмнууд амар их байна. Яг ингэ ярьсан чинь тухайн үеийн нөхцөл байдал шууд нүдэнд бууж байгаа л та. Тий. Тий их гой юмсэн. Айгу олоолаа бас бэлтгэлээд үсэн шүү дээ. Тий амар олоолаа. Нэг өдрийн сонголтын дасгалыг би айгүй тодсан чинь яг бэлтгэл дуусаад сонголт хийлгээл цамаг нэг мөрний сонголт нэг шахсан чинь мод маргаашаас нь ирэх үйлцээ. Таны ихч чинь бас яг дэдлэж ирэх юм байна. Манай төрсөн ихч надтай цуг хэсэг явдаг байсан. Нэг яас нэг асуусан чинь мөрн өвдөд ирэх үйлцээ. Мөрн өвдөд ахиг. Тэгээ чи нэг хэсэг бас нэг яцсан шүү дээ бас байхгүй л тээ. Үй үй хаях үй байсан. Чинь юу вэ? Бараг нэг 3-4 сар ирэх үйлцээ чинь. Сар ирэнг үйл. Сар гарan баха. Би яг ид ажиллаж байсан. Сүрнэ холон, гэрлээ, зандаа, тулгаа, бимба гэдэг бүгд өссөн шүү дээ. Наашка гэдэг үртэл байсан санагдаад байна. Тий, байсан мэс. Тий. Тэгээд нэг хэсэг байж аваад ирнэ. Тэгээ ирэхээр нэх олон юм ярина. Яг хав талцгарал та. Тэгийг нэг онцлогтой юм зүгээр яг би одоо бичлэг үзэж байгаа хүмүүс зүгээр сонирхолч хэлэхэд айгу тийм сэтгэлийн хөдөл өндөртэй. Тэгээд яаж ч ядарч исэн, яаж ч мяарч исэн, хизээч маазралтыг зогсоодгүй байхгүй. Балаа балаа юм яриа. Хүн юм тайлбарлаж явах чи хажууд юм яриа л нэмж асуугаад. Битгий олон юм яриад бай. Битгий олон юм яриад бай гэж зайнуулц. Хамгийн олон цагд л гэсэн үг. Гэхдээ надад хамгийн их таалагдж исэн юм юу гэхээр нөгөө айгу ачаалал даах чадвартай. Тэр нэг шиг нүдүр даах чадвартай гэсэн үг.
одоо боксер бол мшок гэсэн үг. Яач ч одоо ядраж исэн, яач ч ямш тасгал өгж исэн. Тэгэл айгу цоглог хийчдэг, хийж дуусаад бусд нь ингээд нурмаагаад ингээд амар ядарсан байгаагаа илэрхийлдэг байхад дэлгэрхүү эзэж тэрийг илэрх. Тэгж илэрхийлдэг байсан. Тэрийг айгу хөвчлөлтөө. Тэгэл багийнхнаас юм хөвчлөлтөө нээлж идэг. Дээгий хаана вэ? Тэнцээ ерөнхийдөө нөхдүүд нээлтэл байж идэг гэсэн. Тэр зүйл чинь надад их таалагддаг. Ер нь бол тэгээд тэмцэн дээр ч гэсэн ер нь бусд нь бас ингээд яаж уралдана гээл зарим хүн уруул муруул нь хөөрцөн байж хат байна нөхөр мадцэл зогсож байдаг гэсэн. Тэр нь бас их зүгээр бас одоо өндөр амжилт гаргахт нь бас их нөлөөлсөн юм болов уу гэж боддог. Ер нь чи энэ өөрийнхөө энэ юу гэж бодож байна. Ер нь чи одоо ингээд олон сүнжиний мастер болсон шүү дээ тий. Олон сүнжиний мастерыг бас ерөнхийдөө хоёулаа бол их мөрөцөө их олон жил явсан шүү дээ. Яг за би бол хувьдаа бол яг 2012 оноос хойш шүү дээ тий. Тий. Идэрчүүд хийгээл тэгэл 3 оноос хойш ерөнхийд бол нилэн одоо хойлоо хийлэн нилэн хайрхан болчих эхэлсэн шүү дээ. Нилэн л одоо мастер хийх онд хийлээ. Мастерыг 15 онд хийсэн. 3 жилийн дараа. Тэгээ мастера хийгээ. За одоо хойлоо олоос болно. Тэгээ нилэн явж явж байгаа өнгөрсөн жилийн хийсэн. Тэгэл ерөнхийдөө чи яг одоо юм олон сүнжиний мастер гэдэг чинь бас тийм амаргүй даваалтаа. Энийг давсан тэр хүч нь ер нь юу гэж бодож байна? Чи өөрөө юу гэж бодож байна? Ер нь яг 15 онд мастер хийгээл тэгээл яг тухайн үед нэг улсын авраг маврг болоод тий тодорхой хэмжээний рекорд хийгээл 15 16 оноос хойш. Ер нь бол нэг эхний 3 байрд бол зоолттой багтдаг болцсон үе байсан. Тий, та бас өөрөө ч уралддаг байсан. Тэгэл яг зандаа гуруулаа нэлийн бас нэг өрсөлдөөнтэй байсан үе тухай үед чинь тэр гоё байсан шүү. Миний үед их гоё байсан. Тийм. Тэгэхэд тайл бол үжээ олон улсын инженерийн мастер болцсон байсан. Чи 12 онд хийсэн. Тийм. Зандаа яг удаачгүй бас олон улс болсон. Зандаа чинь 14 онд хийлээ 13 онд хийлээ. Тийм, тэр авц. Тэр намайг мастер болгоход ямар ч байсан зандаа олон улс болцсон байсан. Тийм. Тэгээд яг тоёртой өрсөлдөөд бас нэг ганц хоёр гараан дээр төрүүлээд ингээд ирэнгүүт ерөнхийдөө яг өөрөө өөрийнхөө хувьд бол яг дотроо бол би олон улс болцсон юм шиг итгэдэг байсан байхгүй юу. Тэгэхээр хоёр олон улсын юм байна. Тий, олон улс хоёр Монголд байгаа хоёр олон улстайгаа өрсөлдөх хэмжээнд хүрээд ирсэн болохоор өөрөө мастерч гэсэн. Яг сэтгэлээр бол олон улс дотроо өөрийгөө олон улс гэсэн шүү. Хийцэн гээд итгэдэг байсан. Тэгээд яг үнэхээр яг нэг цаг нь хүрээгүй нэг хитгэн дойл дутсан. Тийм хитэн секунд секундын асуудалтай тэгээд нэг үнэмлэх цолны асуудалтай байсан. Тэрийг л гамтж аваагүй болохоос ш ерөнхийдөө итгэцэн. Тэгэл яг тэрний төлөө л амар мөрөөддөг байсан. Яг олон ус гэж дуудуулахыг амар мөрөөддөг байсан тий. 5 жил болсон. Яг 5 жил. Яг тэр дундуур би яг усын спортыг хаяач гэж бодож байсан. Хитэд дуудаа тий шантраад буцаад орох бас сэтгэлийн тэнхээч байсан. Тийм амар яг ингээд тэр 5 жилийн хугацаанд бол яг миний амьдралын хувьд бол яг том даваа байсан гэж боддог. Одоо амьдралд гарсан чи тэр тийм бас нэг тийм хад гэх юм уу да тийм их юм бас болгож өгсөн 10 жилүүд маань ер нь бол зөө ерөнхийдөө бол яг спортын мастер болно гэдэг чинь тухайн одоо спортынхаа төрөлдөө мастер болохыг хэлээд байгаа байхгүй яг одоо мэрэгчлэн болохыг хэлээд байгаа байхгүй ерөнхийдөө бол одоо спортын мастер гэдэг нь мэрэгчлэн би бол тгийж айлгсан ерөнхийдөө яг тухайн тэр төрөлдөө одоо бокс нэвэн жудо чөлөөт нэвэн тэ спортын мастер болно гэдэг бол одоо төрлийнхаа тухайн тэр төрлийнхаа яг мэрэгчлэн болно гэсэн үг. Тэгэхээр мастер болсон бол ер нь мэрэгчлэн гэсэн үг. Аа тэгээ олон улсын инженерд гарна гэдэг чинь бүр том юм байна даа. Энэ дээр бол бүр олон улсын инженерийн мастер болно гэдэг бол бүр одоо хааллалт орж ир одоо хааллалтыг бүр нарийн одоо зохицуулах шаардлагатай болж байгаа. Бүр илүү нөгөө юуруу шинжилгээ ухааны тал руу илүү гүнзгий орж бүх юм талаасаа л гүнзгий болж ирж байгаа л баг. Тэгээл ингээд ирэхлээ. Тэгээ дээрэс нь одоо чий чаа нөгөө гэрээсээ гараад тустай амьдраад эхэлсэн. Тэгэл жиж яалтчгүй нөө мөнгө төгрөг хэрэг болж байгаа шүү дээ, тий? Хажуугаар нь ажиллаа хийх хэрэгтэй болохтой болно. Тэгээ мэрэгжлийн тамирчин байна гэдэг бол Монголд бол бас тийм амар идэв шээ. Тий, яг мэрэгжлийн тамирчин талаас нь бол Монголд яг
яг дэлхийн тавцсаны хэмжээний амжилт гаргахад бол яг хувь хүнээс бол амар хөдөлмөр гарна. Хэрэг ганцаараа бол тийм өстой хэцүү. Одоо ажил хийгээд тэгээд бэлтгэлээ хийгээд тэгээд хэрэг гэр бүлтэй байх юм бол гэр бүлэд хийгээд ингээд явна гэдэг бол үнэхээр үлгэрийн талаа. Тийм. Тэгэхээр нөгөө би зүгээр яг энэ яриаг яагаад хөндөд байна гэхлээр чи яг энэ одоо Эрдэнэтэд ингээд аюу гоё нөхцөл байсан байх гэж өөрийгөө ярьж штэ. Аа. Тэгээ одоо хотод орж ирээд тэгээ Улаанбаатарт ингээд ажиллаад, ажил хийгээд амьдраад, орлогоо олоод бэлтгэлээ хийгээд ингээд явхад ер нь одоо хүндрэлүүд маш их байгаа штэ. Энэ дээр ер нь юу ярих юм байх гэж байна. Одоо би бол хувьда аюу олон жил тэгж явсан. Аюу олон жил тэгээ хажуугар нь хичээлч заагаад ажил хийгээл бэлтгэлээ хийгээл уул нэг дажгүй амжилт үзүүлчмээрээд нэг олимпиад ороод үзчмээрээдэг тий. Энд амьдчин болсон юм олимпиад гол одоо мөрөөдөл өгдөг штеп. Харин тий. Энэ тал дээр ер нь чамд ярих юм юу? Ер нь юу тул одоо яг олоос инженери мастер болсны дараа юу бодож чинь? Тэгээд одоо нэг осныг олимпиад үзчмээр байгаа штеп тий. Ер нь бол юу л та. Тэгээд яг олоос миний мөрөөдөл байсан. Тэгээд амар мөрөөдөж байгаад яг хүсч байгаад тэг ингээд яг олон улс гээл би өөрийгөө яг цагаа хараад яг олон улсын яг цаг руу орчиж байгаа байхгүй юу? Тэгэхэд чи одоо 19 оны дэлхийн аварга дээр бол 50 өрөөр болцлоо хангасан. Тэгээд 23 хэд явлаа? 23 93. 23 93. 24.00-аас татгах шахах бол олон шинж мастер. Тийм 50 метрийн бассейнт. Тийм тэгээд цагаа арчаал бая мэдээж баярлж байгаа. Гэтэл ингээл болчихж байгаа билүү гэд нэг тийм хоосон мэдрэмж нэг гэнт амар орж ирсэн. Ягаад ч юм би тэрийг одоо юу гэж тайлбарлах ямар ч байсан ингээд цол зэргийнхаа ингээд яг нэг хүн болгоны хүсэл дэдэг яг цолынхаа оргилд нь ингээд амар хүмүүсийн ярддаг тий мөрөөддөг ингээд дуудуулдаг ингээд амар гой сайхан зүйл оцчонгууд одоо яах вэ тий? Аа. Ингээл болов уу? Ингээ би олон ус болцсон. Ингээ нэг тийм ямар нэг юм бууж ирэх нэг миний толгойд ингээ ямар нэг хүч өгөх ёстой ч юм юм. Яах вэ? Онцгой юм хүлээгээ. Тий, онцгой юм хүлээж ийсэн юм шиг санагдсан байгаа байхгүй юу өмнө нь. Тэнгүүт зүгээр л ингийн байсан байгаа байхгүй юу тий? Яг ингээ сэтгэл зүйн хувь тэрийгэ даваад гарсны дараа ингээ эргээд гарахад яг нэг 5 жилийн хугацаанд би бүр ингээд амар их юм сурж амар их зовлон амссан юм шиг мөртлөө одоо ингээд бодонгууд нэг тийм бод хоосон ч гэж хэлэх нь хайшин тий. Ер нь нэг хоосон юмны араас л хөөцөлсөн байх байхгүй. Тий, энд бараг л нэг тийм бисгүү гэж санагддаг байсан мөртлөө нэг тийм хоосон энгийн зүгээр байдгал байдгал юмны төлөө л тэрийг авлаа гэдээ амдрал зогсохгүй авахгүй байлаа гэдээ бас амдрал зогсохгүй тийм ямарсаа амдрал зогсчих байгаа юм шиг санагддаг байсан нэг бодвол тэгээл өндөр үргэлжлэл үргэлжлэл яг наад мэдрэмж чи яг бас тэр би 12 онд нэг Дубайд болсон Азийн аврал дээр хийжсэн багхай би яг наад мэдрэмж чи мэдэрчээсэн ингээл болоо юм аа тэгтээ яг ингээд хойлынх нь ярьж байгаас бит хоёр бол маш их хөдөлмөрсөн шүү дээ тэгээд яг тэгээ хамгийн гол нь ийм юмний төлөө ингэж олон жил ингэж их бэлтгэл хийж ингэж их одоо зүтгэс юм уу гэж бодогдож байгаа. Ахаа. Одоо яах вүлээ? Одоо цаашаа яах вүлээ гэж бодогдож байгаа аахгүй. Тэгэхээр яах вэ? Энэ тууштай байсны үр дүн л дээ нэг талаараа бол. Тийм. Энэ цолчин гэд бас ерөнхийдөө сэтгэл эн чинь ингээд бас аюу тум нэг амьдралын ухаа өгöd байгаа маань. Би одоо амьдралын ухаа ингээд ярьхлаар нэг их амар одоо өөрийгөө ухаантай болсон юм шиг гээд нэгж байгаа юм шиг. Одоо ингээд хаан ч ингээд явсан ямар ч одоо ийм одоо санхүүгийн чиглэлийн сургалт ч юм уу ийм юм дээр ингээд очихлаар дандаа спортер жишээ авдаг байхгүй. Спортод ингээд хүмүүс тамирчид ингээд бэлт хийлээдэг дараа нь ингээд одоо өөрийгөө сэтгэл зүгээр бэлтээд ингээд ороод ингээд амжилтанд хүрдэг. Энтэй адилхан амьдрал дээр бид нар бас яг ингээд хэвчээ. Энтэй адилхан бид нар багаа бас яг ингээд удирдах хэвчээ гэж ингээд ярьдаг байхгүй. Тэнгүүд зүгээр айл хэдий миний мэддэг юм байна гэхдээ тэр доторч тэр ярьж байгаа юм спортод энэ юм байдаг байхгүй аа тэгэхээр энэ олон улсын инженери мастерын цолыг авна гэдэг чи өөрөө амьдрал дээр бас тодорхой хэмжээний юм цол аваад байгаа байхгүй юу
тодорхой хэмжээний мэдлэг мэдрэмж мэдлэг туршлага аваад байгаа байхгүй. Энийгээ бас амьдрал дээр хөрвүүлээд одоо цаашдаа спортын карьер дууслаа гэхэд ажил төрөл хийлээ гэхэд те эсвэл бизнес хийлээ гэхэд энийг ашиглаад явах байхгүй. Ерөнхийдөө бол энэ юм билээ. Ер нь бас олон сайхан ахнартайгаа бас ингэ ярилцаж байхад яг л ярьж байгаа байхгүй. Ер нь бизнест ингээм амжилт гаргаж байгаа гол юм нь бол яг энэ одоо спортоос олж авсан энэ туршлага үүдэг аа гэд ингээд ярьдаг байхгүй. Тэгэхээр бол ахын нөхөд цаан дүүг оромшилж хэлэхэд бол чи бол одоохондоо л яг ингээд хувийн бизнес янз бүр юм хийгээд тэ зүгээр яг хичээл заагаад ингээд суралц явуулаад байгаа юм. Яг чамд бол одоо ингээ хангалттай амьдрал явах байгаа. Энийг хамгийн гол нь амьдрал руу хөрвүүлж чадах тэр одоо мэрэгүү хандал суралцаасаа гэж бас ерөөмөр энэ. Одоо бас зөвлөлийг хүдээ. За, ирэхдээ. Тийм байх. Тэгээд бас яг олон улсыг ярьсан чинь бас энийг ярихгүй байж болохгүй байх. Яг амжилт гаргахад зайлшгүй холбоотой зүйл бол ялчгүй Сингапур улсад очиж тий техник бэлтгэл хийж үтсэн үе юм бас одоо хилэн клубын тамирчин шүү дээ би тэгээд одоо хилэн клубын ахт тасгалж болох Сүхбат гэж багши маань хөө дамах гэд ах дамж наха тэг бүтэн нэр нь айгаа хэлгээр дамах гэд ах бэтэ одоо Америкт байгаа тий тэр ах таньдаггүй байсан юм аа тэгээд 12 онд байна уу та 13 онд энэ их нэртэйгээ ах бисэнд ороо тэ бид нар ч танихгүй шүү дээ бэлтгэл хийдэг хүмүүс бооцоо та 50 дууралт чигээл бид нар тэр хүрээл хүрээрээ шууд бид нар бэлтгэл дуусаад суллаа тоглолт хийсэн ч лдэг танихгүй ах шууд одоо бид нар чинь бас өөрсдөө тохоо үед бас амар сайн сэлдэг гэж бодцсон. Тэгсэн чинь нэг бодцоо. Тэгсэн чинь ямар танихгүй ах хурж ирэл бооцоо нэг 50 дуралцчихоо гээл тэхэнгөөс бид нар гайхаал нэг жоохон хин юм болоо гэж бодвол тийм амар сэлдэм бах та. Уг нь ч бид нар баг Монголдо ер нь мэдэндээ сэлдэг хүмүүсээ тийм. Бидрээс өөр байхгүй даа гэж бодлоо. Яа тэрэн царай юу. Ер нь бас ер нь яг сэлдэх хүмүүсээ мэддэг болцсон үе байсан. Тэгэл тэгэнгүүт наттай уралдах уу гэж тэнгүүт нь би жоохон айгаал. За боли араар уралдъя гэдгсэн чи би чинь тухай үедээ ар бараг явдаггүй мөн байсан юм чи. Манай А нэмээ ар явдаг байсан шүү дээ. Тэр тэгэл араар уралдъя гэсэн чинь. За тэг юм ийг гээл уралдсан юм аа. Тэгсэн чинь 25 дууралтад нөмөг төрүүлсэн. Аха. Тэгэл яасан чинь тэнд нөр нэг басины хийх гангамагч мангаг амч хийхч их магчд нар хүү сайн уу дамаа мамаа хизээ ирсэн юм ирсэн гэж бүгд танай явчихар нь ер нь за энэ хүн ер нь басинтай олон жил холбоотой байсан л хүн юм байна гэж гадгар баримжаа авцсан. Тэгэл хэд жилийн дараа билүү Сингапур явдаг ч 13 онд тийм яг Сингапур явах юу болол тэгсэн дамаах холбоо тийм 12 онд яг тэгэхээр нөгөө ам багш ирж ирсэн байхгүй ам пенсион гэдэг багш байдаг маань Сингапур улсын баатар одоо 83 онд 50 метрийн өрөөр далс хэлтэр дэлхийн рекордыг тогтоожсэн тийм мундаг Монголын төвчин баяр ер нь бол хүн байгаа тэгээд 12 онд нөгөө олимпийн олон улсын олимпийн орны солидарити гэж хөтөлбөр байдаг тэгээд солидарити гэж хөтөлбөр өгдөө сургалтын тэгээд тэндээс Азаас ингээд томилогдоод Сингапураас маа тэгээд их гоё хичээл зааж ирсэн. Бид нэрт бас ерөнхийдөө бас Монголын усан спортын нэг төвчнийг том алхам бас хийж өгсөн юм ундаг хүн байна. Тэгээд тэр хүнтэй холбогдогтойгоо тэгээд 13 онд бидний өөрийнхөө клубдээ бас бидрийг өрж ирсэн. Тийм тэр процессыг яриад байна. Тийм ахаа би трийг бол сайн мэдтэхгүй. Тэгээд зүгээр өөрөө явж ирсэн л болохоор тэгэл хангард клубээс хэсэг бүлэг хөөхтүүд тухайн тамир дасгалжуулагчтай виста клубээс хэд хөөхтүүд тэгээд нийлээд багын 20-30-аар хөөхтүүд байна. Тэгээд 20-д гарсан хөөхтүүд ингээд бөөнөрөө Монголоос очиж гарч үзээгүй бэлтгэл хийж үзээгүй байсан хөөхтүүд анх тэмүрхүү орчинд очиод баг анх удаагаад анх удаа дотор явж байгаа лөө. Үгүй ээ тэрнээс наа улаан өдөд хаашаа орс руу нэг улаан өдөр нэг явж байсан Якут руу нэг Тэгээд Якут руу явж байсан шүү дээ. Тэгээд Якут руу хүүхдийн Азийн наадамд явж байсан. Тэгээд ерөнхийдөө бол яг
гадны бэлтгэлтэй хамтарч бол тиймэрхүү гадны тамирчтай бэлтгэл хийж байгаа. Анх удаа бэлтгэл хийжсэн. Тэгээд тэгэхэд бол яг усан сэлдэг нэг өөр өнцгөөс нь өөр төвчнөөс нь Монголд нэг амар өөрөөр төвсөл болж харж байсан. Тэгэхэд л ер нь бол усан сэл сэлэхэд зөвхөн хөлөө хөдөлгөөд гараа хөдөлгөөд сэлдэггүй юм байна гэдэг бол амар ойлгож байсан. Тэгээд би бас их юм сурчсан. Бас би бас дунднаараа бэлтгэлээг явьжсэн шүү дээ. Тийм. Яг тэгээд нэг очсон, дараа жил нь очсон. Тэрний дараа жил 3 жил дараа 13, 14, 15 ингээ 3 жил дараа 3 жил дараа Сингапурт очиж бэлтгэл хийж их юм сурсан. Тэр бол яг зайшгүй бүр салшгүй нэг яг усан сэлэлтэй амжилт гаргах гэд их том том болсон юм зүйл. Тэгээд 14 оны Сингапур руу одоо зуны 6, 7, 8 саруудад явсан шүү дээ. Тэр үед бол миний амьдралын бол одоо яг нь усан спортын амьдралын хувьд бол хамгийн гоё 3 сар байсан. Аа нэг талаараа бас хүндч сар байсан. Амар байсан. Гоёч сар байсан. Ягаад гэхээр Дэги бит хоёр би Дэги хүчээр дагуулж явцсан баггүй юу? Бараг хүчээр сохов. Хамт явъя гээд. Тэгээд тэр чинь бас болоогүй бас нөгөө мөнгө төгрөгөө ойлгохтой болоогүй байж шээ, тээ. Тэгээд яг тухайн үед ч яг болохоор яг явахын өмнөх усан аварга дээр ер нь бол хамгийн анх том боцоотой болж исэн усан аварга нөхгүй юу? Боцоо шүү дээ чинь нөгөө шагналын сантай бол хамгийн том шагналын сантай болж исэн усан аварга. Тухайн үед л бид нартай амар хэмжээний мөнгө болоод тухайн үед чинь хамгийн дээдл нь хэмлээ. Алтан 200 хаа 180 жилүү тэр хавцаа бид. Тэгээд хамгийн олон төрөлд ороод хамгийн их мөнгө хорас нь тамирчч юм одоо хулан сүрнээ эдлээ. 600 мянган төгрөг 2 сая мөнгө цайг олоод баг сургалтын төлбөрөөр хийжсэн тамирчт байсан. Ер нь бол 14 оны улсын аварга байхгүй юу? 2014 оны улсын аварга бол их гоё болж байсан. 11 он, 12 он, 13 оны ер нь улсын аварга тэгээд ингүү тал компани нэрмж цомын төлөх тэмцээнүүд бол бас их гоё шагнал өндөртэй болдог байсан. Тухайн үед л их гоё болж байсан. Компани нэрмж тэмцээн ивент тэтгээд тээ. Тэр үед тамирчид ер нь гайгүй одоо уралдаад бас овоо бас мөнгө олчдөг байсан. Тэгээд тэр шагналтаа бас найдаад бас явцсан л да. Бүт 2014 онд. Тэгээд бас нэг ганц хоёр ах нар манаас ивент тэтгээд тэгээд манай хөрөлхөө ах бас их гоё тусалсан. Ивент тэтгээд бас шууд мөнгө гаргал өгсөн шүү. Туслаач гэсэн чинь шууд гаргал өгчихсэн. Тэгээд тэгэхо бас нэг ганц хоёр ах байсан. Тэр хоёр ах нар бас компанийн тухайн үедээ бол яг өгнөө гэж ингээл тэгжсэн. Тэгээд компани хүн боломжгүй болоод тэгээд хоёр очсон хүмүүс чинь тэгэл яг амар хүнд бэлтгэл хийж байгаа. Тэгээд мөнгөгүй болсон. Тэгэл ер нь бол өөрсдөө болохоос өөр аргагүй болоо. Тэгээ араас ямар ч гэсэн нөгөө нэг улсын аваргын шагналын мөнгө орсон. Тэгээ тэрийгээрээ бас нэг хэсэг болгосон гэм амьдралынхаа хоол хүнсийг болгосон. Тэгээл ямар ч гэсэн тэгэж амьдарч явах хугацаанд бол хүнд нөхцөл бэлтгэл хийх ямар байдаг те хоолгүй нөхцөл бэлтгэл хийх ямар байдаг гадаад байх ямар байдаг те ер нь бол тэмхүү зүйлүүдийг ер нь бол амар их тэр их юм бол мэдэрсэн. Маш их юм зааж болсон. Болсон, сургаал болсон. Бэлтгэл болсон. Тэмхүү бэлтгэл бол амар их. Тэгээ чи яг тэр үед ерөнхийдөө ер нь юу бац бас чам дээр нуга биен дээр чи хатин мэддик гараал те. Тэр чи ядаргаа гарна гэдэг чинь маш их хэмжээний одоо ачаалл авсан гэсэн үг шүү дээ. Ядаргаанд орсон гэсэн үг. Тэр үед бол дэгийг бас би нэг талаас айгүй өрөвдчихсэн. Айгүй их нэг гарахаар айгүй олон хатаг гардаг тийм би ойлгомжтой. Тэгээд хоёр ихтэй мөнгөгүй байж бас нөгөө эмлэг ороод үзүүлэл. Тэ нөгөө санхүүгийн хүнд байдлаасаа болоод эмчилгээгээ дутуу ийгээд. Тэгэл яг хуу би хаяугаар л идгээчихэж байгаа юм л та. Тий. Яг одоо ингээд ботхоор хийжсэн бүх бэлтгэл тийм хүнд ачаалльтай бэлтгэл гой сайхан юмнуудаа ингээд ботхоор яг нэгэнт ингээд усан сэл дээр хичээллээ те. Аа. Манай ээж эцэг их маань амар дэмждэг байсан. Тэгэл болохоос нь болохгүй хүртэл бүх гадаадын тэмцээнд тэгэл хувийнхаа зардал мартлаар ороод явж байсан үе зөндөл байгаа. Тэр болгонд яах гэж ингэж орж ингээд ордог байсан юм бэ гэд ботхоор одоо ингээд ботхоор болчмоор санагддаг үедээ бол зүгээр л яг эцгийг үзнэ л гэж зорьсон. Тэгээ нэгэн таарсан хэрэг одоо хүртэл те. Одоо хүртэл яг л нэгэн усан сэлэлтэнд нэг 10 жилийн өнгөрөөчлөө. За ингээл
болидо гэж үнэхээр би энэ дэлгэ болсон тий одоо юу гэдэг яг л нэг эцэл гэж энэ багтаал гэж үзэх хүртэл ямар ч ус спортоор явуудаал гэсэн зорилготой болсон. Ер нь бол тэмхүү хүнд үедээс хойш яг одоо хүртэл. Ер нь 14 оны тэр явуулт бол ер нь маш их юм зааж өгсөн. Надад ч ихсэн. Би өөрөө ч ихсэн их юм сурсан. А тэгээ хүн ер нь өсөж байгаа үедээ яг хэцүү хүнд нөхцөлд орсон үедээ л маш гүн гүн зүйл боддтой байлээ. Ер нь бол за ер нь яг яах гэдэг юм яваад байгаа. Харин тийм. Юуны төлөө ингэж яваад байгаа юм. Яг тэр бол тэр юм бол надад бол яг эцйн үзгэлэх гэдэг л ухамсараа бол бас хол. Зоригч арж ирсэн. Тэгээд тэр 14 оны бэлтгэлд миний хувьд бол хамгийн пик үе байсан. Ерөнхийдөө бол тэгээд анх удаа нөгөө Сингапурын нээлттэй улс аврахт ороод хүрэл медаль авчихсан. Би тэр тохиолд бол олон инженерийн мастерын цол авчихсанаас илүү баярлж ирсэн. Ерөнхийдөө бол за ингэж зовсны эцэст ингэж одоо золиос гаргаад ингэж хөдөлмөрснө эцэст ямар ч байсан би ингээд нэг юм олон усаас жинхэнэ утгаараа олон усын хэмжээний одоо олон усын төвшөнд ирчихжээ ирчлээ гэдэг нь тийм мэдрэмж анх удаа гарч ирсэн байхгүй. Тэгээд ер нь ямар ч ийм хүнд байдлын араас нэг юм шагнал өгдөг байхгүй. Ямар ч золиос гаргасан хүний одоо золиос гаргасны дараа тэр золиосын төлөв шагнал гэж үүдэг байхгүй. Тэгээд чиний хувьд тийм шагнал мэдэрсэн үү ер нь би бол тийм одоо мэдэрсэн байхгүй тийм нэг юм гоё амт ааха яг тийм өнөөдрийн хүртэл бол тэднээ би бол амсцсан л гэж бодож байна мэдэрсэн л гэж бодож байна одоо энэ цааш явах зам байна бас зорилго байна хийх бүтээх юм байна яг тамирчны хавар зогсож байгаагүй л байна ямар ч байсан тэгээд тийм за окей за одоо хоёлаа ерөнхийдөө бол нөгөө залуу тамирч байгаа шүү дээ одоо ана дүүнэр тий чиний дүүнэр байна зөндөө болон их гой гой тэгтээ их гой гой чадвартай мундаг мундаг авьяастай хүүхдүүд залууч зөндөө харагдчихаа. Ийм залуучуудад ер нь ингэчээсээ спорт гэдэг чинь ийм байдэн шүү гэдэг нь хэлчмээр санагдсан юм байна. Одоо бит хоёрын яриг яг хуу яг ингээл бэлтгэл мэлтгэл дээр ч юм уу тий бассейн дээр ингээл яг энэ тэндгүүл тамирц бэлтгэлээ хийж байгаа ядарч байгаа тамирц харагдж байгаа ингээл яг мэрсэр яг нэг тухайн мөчтөнд ч юм уу ингээл амар их зүйл хэлмээр санагддаг үе байдаг. Гэхдээ би бол нэг тэгээд нэг хахархаа байгаа тий харин тий тэгээд байгаа юм биш нэг яг нэг тиймэрхүү мэдрэмж авчаад энэ одоо дээг яах вэ баг дээг энэ дэлгэрхүү юу хим болцоо баг ингээд багш нь хажууд нь багт тий багшийн оронд юм хэлэх эрхтэй юм тэгэж ер нь бол жоохон би ер нь тэгэхээр аль болох дараахан л байхыг хичээгээл байдаг болцсон байлээ. Ер нь бол угаасаа уг зам маань яг хоо нэг жоохон хөдөлгөөнтэй яриа боловч ер нь бол би нэг тэгэл одоо юу гэдэг те нэг ахархаад нэг хуваамтанд үг хаяад ч юм уу нэг юу юу учир зүггүй заа зөвлөөд яваадах нэг сонирхол үг л дээ. Ер нь бол тийм тэгээд гой чанартай яг хоо яг дүүнэртэй яг ингээд нэг хандаад хэлэхэд ер нь бол усан сэлэлтийг нэг яг одоо нэг одоо харж байгаагаасаа тий одоо хийгээд зовж байгаагаасаа нэг өөрөөр мэдрээд яг нэг юу гэдэг юм зовлон биш болгоод тий кайф болгоод та хэлдэг шүү дээ зовлон биш кайф болгоод гэдэг шиг нэг тийм болгоод ч юм уу яг цаг нь ирэхээр яг нэг юма дуулгана угаасаа яг хичээж байгаа хүн бол угаасаа амсах юм аа амс тэгэл гэж хэлээ. Сэтгэлээсээ бэлтгэлээдэж шүү дээ тий. Зогсолтгүй л яг үнэхээр чи энэ спортын төлөө яг цаг зарцуулаад, хөрөнгө зарцуулаад тий хөдөлмөрөөр зарцуулаад яг одоо ингээд бассейнда ядраад гарч ирж байгаа хүн би яг яагаад энийг хийж байгаа юм бэ гэдгийг эхлээд өөрөөсөө асуугаад үз. Тий. Тэгээд яг юуны төлөө хийж байгаагаа зор бодчих. Тэрнийхээ төлөө зорчих. Зорцсон хүнд дунд нь тэ ямар ч асуудал гарсан, ямар ч хэцүү зүйл болсон, шантармаар санагдсан үе байсан тэр зориг чинь чамд бий болцсон цагт чамааг юу ч зогсоохгүй шул гэж хэлмээр байна да. Тэ. Тэр бол яг л гацаг үнэ. Тэ. За одоо ерхэд ингээд яриа дуусгах гэдэг.
сонирхолтой сайхан ярилцлаа. Маш их гоё гоё сонирхолтой бас хүмүүст сонирхолтой байсан бохоо. Би одоо нөгөө яг дэгтэй хамт ингээд явж исэн болохоор нөгөө өөрийнхөө бас нөгөө юмнуудыг бас оруулж ирж яриад байна л да. Зөвхөн дэгийх гэхээсээ илүү өөрийнхөө юмнуудыг бас оруулж ирж яриад. Тэр чи яг ер нь их холбоотой хүмүүс болохоор тэгээ яриад байна л да. Олон юм биенийхээ олон юм мэддэг учраас тэгээ яриад байна. Тэгээд их хүмүүс бас их сонирхолтой байсан байх гэж найдаж байна. Аа тэгээд за ингээл тусгатаа. Тэгээд тэгээд ер нь бол тэгээд яг цол зэргийн төлөө зорж байгаа хүмүүст хандаж хэлэхэд ер нь бол бас те ингээд түрүүн хэлсэн нэр тийм хоосон гэдэсэн мэдрэмж гэхээсээ илүү энэ чинь ер нь бол яг хүн өгтлээ те яг чам чиний нэртэй чинь дагалдаж явах. Тэг нэг том зүйл шүү гэдгийг бас хэлмээр байна. Ер нь бол яг сэтгэл зүйн хувьд нэг тийм гой бяр нэмж байгаа юм л да. Цол нэмж бяр гэдэг чи одоо яг энэ багхай нэг бүхчүүд ярьдаг цол нэмээд бяр нэмэгддэг гэдэг шиг тамирчин хүн цол нэмэхлээр энэ сэтгэл зүйн хувьд нэг бяр нэмэгддэг байхгүй. Яг үүндээ бол тэр цолыг авсан аваагүй тэр бяр хүнээс гардаг л байхгүй. Ер нь яг үүндээ бол тэрийг бий болгож өгдөг. Тэгэл а юун дээр ер нь тэглээд байдаг гэхэлэр би чадахгүй л гэд өөртөө итгэцэн тэр итгэлэл тэг болоод байдаг. Ерөнхийдөө бол ер нь хоосон юм л хүнд тэг болдог. Тэр нь бол энэ тархин дотор байдаг. Хэрэв энийг засаж чадах юм бол хүнээс ямар ч амжилт гарна л да. Тэгэхээр би бас юу гэж хэлэх гээд байна гэхэлэр Монгол хүн Олимпиас усан сэлэлтээр медаль авах чадалтай. Тэрийг бол би ч гэсэн хэлмээр байна. Боломжтой гэж хэлж байгаа. Яагаад тэгэхээр одоо би энэ дээр ерөнхийдөө ингээд яг амбардам хэлэхэд Монгол тамирчид хааж оцсон нэг тийм эвдүг олчдаг байхгүй. Одоо бид хэдийг Сингапурт очоод бэлтгэлээ хийхэд л одоо нөгөө хоорой бэлтгэлийн тасгалжуулагч болсон гэл ер нь бид нартай хамт бэлтгэл хийх дуртай. Бид нар яг урсан дээрээ тийм нөгөө яг техникийн тийм зөв одоо зуршил сайн суугаагүй байдаг учраас одоо амархан урсан дээрээ ядардаг ийм онцлогтой яг Монгол тамирчид бол а тэгээд яг хоорой бэлтгэл хийгээд ирэх юм бол те хүчний дасгал энэ төр хийгээд эхлэх юм бол а бид нар бол эдүү оо хинэгч дагуулахгүй ер нь бол те тэгэхээр Монгол тамирчид бол ер нь хаач атсан яг үнсэн хийх ёстой мэн хийж чадах юм бол бид нар одоо чадна л гэдэг хэлэх гээд байгаа юм л та тэгэхээр бид нар энэ дотроо л чадна гэдэгтээ яг бат итгэж чадах юм бол үнэхээр хийж чадна. Тэгээ яг эцэтэн зүгээр яриагаа дуусгаад хэлэх юм бол яг түрүүн бит хоёр бас нөгөө олон сүмжийн мастер гэдэг бол хаос юм гэдэг ярьцсан бас буруу ойлгочихоо. Аа энэ яг ингээ харах юм бол хаос юм шиг гэтэл тархин дотор ингээ маш том нэг юм бяр суудгийн шүү. Цол дагаад бяр. Тэгээд энэ цолыг чинь даваад бас хүнд асар их одоо спортоор дамжаад асар их амьдралын ухаан суун. Тийм учраас таад хоосон юмны төлөө бас ингэж зүтгээгүй шүү. Хоосон юмны төлөө хөдлөмөрлөөгүй шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгээд мэдрэгдсэн нэг тийм жижигхэн мэдрэмжээсээ л тэгээд яг тухайн үед л тэгж бодогдсон. Яг хөө энэгээр юу гэж хэлэх гээд байгаа гэхээр энэ цол чинь өөрөө тийм хүнд юм бас биш шүү. А дээрэс нь бид нар дэлхийн хэмжээний тамирчин бол чадна л гэдгийг л хэлэх гээд байгаа юм л та. Тэгээ ямар ч байсан бит хоёрын яриа бас сонирхолтой байсан бах. Тэгээд яриа өгсөн дэгидээ баярлаа. Бас олон жил хамт зүтгэсэнд баярлалаа. Ханаас чамаар их бахархдаг. Тэгээд сүүлийн үед бас нөгөө бит хоёр яг одоо багш шавын харилцаагаар харилцаагүй бас хэдэн жил болсон байна. Тэгээд бас их ер нь яг тэр цаг үеэр бас ерэн өсөж шүү. Яг ингээд гоё мэрэгжлийн төвчний бэлтгэл хийгээд яг ингээд дасгал хөдөлгөө хийгээд ингээд явхаар бас их кайфтай байдаг, их гоё байдаг. Дасгалжуулагч хийн гэдэг чинь бас их кайфтай. Дасгалжуулагч хүн юунаас кайф авдаг гэхэлэр тамирчин хүн тухайн тамирчин нь одоо дасгалжуулж байгаа тамирчин нь гоё амжилт гаргаад гоё бэлтгэлээ бас их гоё урамтай хийхлээр дасгалжуулагч хүн тэрнээс их кайф авдаг. Тэгээд тэгээ бас надад маш их кайф өгч ирсэн. Тий. Маш их кайф өгсөн. Тэгээ сүйд бас олон сүнжин мастерын болцол хангаж байхад нь би бас хажууд нь байгаагүй. Зүгээр бичлэгийг л харсан. Тэгж байхад л бас кайфтай санагдсан. Гэтэ хажууд нь байсан бол илүү гоё байхсан байх.
Яг хоо цаашдаа бас хамтдаа бас явахыг бас хүсэж байгаа. Тийм байна. Тэгээд дүүд бас амжилт хүсье. Тэг бас баярлаа гэж хэлье. За тэгээд бит хоёртай хамт байсан та бүхэнд баярлалаа. Бараг цаг бит хоёр ярилцсан байна. За тэгээд цаашдаа бас олон подкастууд юм. Тэгээд олон хүмүүстэй ярилцсан, олон олон сонирхолтой ярилцлагууд юм. Тэгээд бидэнтэй хамт байгаарай. YouTube channel дээр subscribe хийгээрэй. Facebook page-н дээр бас лайк дараарай. Бид хоёрын бас хамт ажиллаж байгаа Facebook page байгаа. Coach Дүлгөн and Дэги гэдээ бичсэн юм page байгаа. Тэгээд бидэнтэй хамт байгаарай. Түр баярлалаа.